хөлтөө хөлтөө шүү. За Вангор оны энэ асууд хэлцгээд шинэ намын зүгээс гурван саналыг оруулсан юм аа. Тэгээ одоо энэ саналаар бол Вангор онд өцөөх болцсон. Гэхдээ бол энэ тавьж байгаа асуудлуудыг бол Вангор оны гишүүд өөрсдөө бол дэмжих талтай байгаа. Тэгэхээр засгийн газар асуумар байгаа юм л да. Энэ одоо бид шинэ намын тавьсан саналуудыг одоо ямар хэлбэрээр дэмжих болцоо тавэ? Та бүхэн энэ байр суурь ямар байгаа? Жишээ нь өнөөдөр энэ цар тахлын үеэр өнөөдөр бид нар бүтэн чуулганы өдрөө зарцуулаад сая дөнгөж хуйлаа гаргалаа. За тэр хуйлд бол алдаа мадаг дутуу юм би гэхдээ яг хуйл гаргалаа. Одоо ингээд энэ тогтоолоо гаргах чинь. Тогтоол бол эдийн засгийн одоо албагдталтай арга хэмжээнүүдийг бол нэлээд гол тусгаж байгаа. Одоо энэ хуулиас бол үнэхээр энэ цаг тахлын эсрэг тэмцэж байгаа тэр эмч эмнэлгийн ажилтнууд, тэр онцгой ажилтнууд өнөөдөр үүрэг гүйцэтгэж байгаа, эрсдлийн нөхцөл үүрэг гүйцэтгэж байгаа хүмүүс бол одоо яг ямар нийгмийн хамгаалалт ирж байна вэ гэдгийг тэр тал дээр бол хуулийн дээр бол бид нэлээд анхаарсан. За одоо нэг эдийн засгийн албагдталтай энэ тогтоол гаргахлаар өнөөдөр нийт Монгол даяараа улсын хурлд чиг тавь сонсож байгаа. Хамгийн түрүүнд хэн сонсож байгаа гэхээр өнөөдөр яг бизнес эрхэлж байгаа. Одоо бүх ажилтнаа зогсчихсан, орлого нь хаагдчихсан. Үнэхээр одоо цаашдаа өстой хайчхаа мэдхэ байцсан тэр олон бизнес эрхлэгчдийн хувьд бол өнөөдөр бол баялаг бүтээчдийн хувьд бол маш хүнд цаг үе ирээд байна. Тэр хүмүүсийг ялангуяа одоо бүгдийн үг юм аа гэхэд 1.5 тэрбум хүртэлх төгрөгийн боловсролтой 250 хүртэлх иргэний ажлын байгаар хангадаг энэ аж ахуйн нэгжтэй өнөөдөр тэднэрт одоо төр засгаас нэг тийм зүгээр нэг урмын үг эсвэл одоо нэг тийм дэмжлэг үзүүлж яах гэсэн тийм мэдрэгдлүүдийг хүсэхгүй байнамаа. Яг бодтой өгөхлөөр өнөөдөр тэдний бизнесийг ямар ч яссэн энэ гацаанаас гаргах энэ хүндэлтэй үед авахд бол одоо жилийн 1% хүүтэй хугацаа гайгүй шиг ийм хөнгөлтөө зээлүүд бол хэрэгтэй байна. Энийг яг болцооны хэрээр одоо үе шаттай дараалалтай үнэхээр хамгийн хүндэр учирж байгаа энэ үйл ажиллагаа эхэлж байгаа аж ахуй нэг бизнес эрхлэгчтэй тодорхойлоод ингээ үе шаттай энэ дээр бол засгийн газар ажиллах болцоотой гэж харж байгаа. Тэн дээр бол ингээ засгийн газрын тайлбар байхгүйгээд ингээ асуудал шийдэхгүй байгаа. За дээр нь хэн харж ийм гэхэлэр өнөөдөр малчд харж байгаа юм байна. Засгийн газар уулын гэрэл гэгээтэй мэдээлэл өгсөн. Малчдын одоо амжиргааны одоо орлогын бараг 40% бүрдүүлж байгаа. Үнэхээр малчин айл өрхийн одоо Монгол улсын нуруунда тээж байгаа энэ айл өрхүүдийн одоо энэ цаг үеийн баталгаа хангацуд бол үнэхээр ноолор үнээс. Тэнд 100 мянга гэж тогтоогод тэгтээ ингээ бүс бүсээр нь ялгаад байгаа. Тэгээ бидний санал өгөхлөөр хэрвээ энэ 100 мянгаа хэвжүүлж байгаа бол бүсээр нь бити ялгаач. Төр засаг тэр малчдад яг л эдэл зарчмаар хандах хэрэгтэй. Тэр заавал баруун аймаг, төв аймаг, зүүн аймаг гэж ялах ёсгүй. Тэгэхээр энэ хөтөлбөрөөр хэрэгжүүлэхдээ энэ бүсчлэн ялгууртай ханддаг энэ ялгуурыг зогсоож гэсэн ийм хоёр дахь санал энэ малчтаа баярлуулах ийм санал байна. За гуравт нь өнөөдөр ахмадууд хамгийн хүнд энэ одоо энэ үеийн эрсдэл үүсж байгаа нийгмийн бүлэг болвол аль ч ус орнд ахмадууд байгаа. Тэтгэврийнхэн байгаа. Тэгэхээр өнөөдөр бид тэтгэврийн зээлгээд ялгууртай хандаад ерөнхийдөө ахмадуудаа нилээд тийм сэтгэл гонсгор байлгаж байгаа. За нилээд одоо энэ тэмцэл болж талбай дээр олон мянган ахмадуудтайгаа жагсчиж бид нар ямар ч юм тэр зээл аваагүй. За зээл аваагүйгээр одоо жоохон ухаан муутай гэж яригадаад байгаа. Ийм азгүй ахмадуудын хувьд бол ямар ч юм нэгэн сая төгрөг өхөр болсон. Тэр нь үнд цаасаар өгсөн юм аа. Тэгвэл одоо энэ цаг үед энэ үнд цаасаа энэ хоёр дахь хөлөд багтаал мөнгөжүүлээч гэдэг ийм гурван санал байгаа. Энэ дээр одоо дэмжих арга байна уу гэдэг. Санал хэлсэн юм байна.